Харахад хараа үл хүрэх уудам тал, санахад бодол үл саатах цэнхэр тэнгэр. Эцэг өвгдөөс минь бидэнд үлдээсэн Монгол эх хорн минь энэ. Жилийн дөрвөн улирал нутаг бэлчээр сэлгэн нүүдэлж ирсэн монголчууд шинэ 90 зууны хөгжилтэй хөл нийлүүлэхээр суурин иргэшилд шилжиж эхэллээ. Салхины эсгэрэнээс өөр чимээгүй байсан атар газар уйлдвар завуудын нүргэн хөнгөнөж барилга байшин сүндэрлэн бослоо. 20 дугаар зууны ихэнх үеийн монголчуудын их бүтээн байгуулалт аж үйлдвэржилт 1934 оноос эхэлсэн түүхтэй. Мөнхөд дуурсагдах гавьяа. Хүн өөрөө нүсэр байгууламжийг бүтээдэгч түүнийг удирдан чиглүүлнэ гэдэг амаргүй. Монгол улсад байгуулагдсан аж үйлдвэрүүд бүгд тэр үеийн зөвлөлт толгойд улсын мэргэжилтнүүдийн тусламжтайгаар баригдсан тул тэнд ажиллах инженер техникийн ажилтнуудыг ч зөвлөлт толгойд улсын ихтэй сургуульд сургаж байлаа. Өдөр ирэх тусам уйлдвэр завод өргөжийн хэрээр боловсон хүчин дутагдсаар байсан тул Монгол улс дотооддоо боловсон хүчин бэлтгэхээр шийдэж 1959 онд сайд нарын зөвлөлт тогтоол гаргаж улсын их сургуулийн тоо физикийн 3 дугаар курсын 23 оюутныг барилгын инженерийн ангид шилжүүлж төрөвчлсэн сургалтаар төгсгсөн байна. Ингэж Монгол улс анх удаа мэргэжлийн боловсон хүчнүүдэд гардан авснаар цаашид олон төрлөөр инженер техникийн мэргэжилтэн бэлтгэх үе таалга нэгдсэн юм. 1959 онд математик физикийн ангийн оюутнуудаас бүрдүүлсэн 23 оюутантай барилга инженерийн ангийг нээсэн. За энэ бол 23 оюутнууд бол 1961 онд дипломон хамгаалж амжилттай төгсөж за тэрнээс л одоо ганцхан би бол одоо их сургуультай үлдэж 50 гаруй жил бол Монгол улсын их сургууль, Шинжлэх ухаан технологийн их сургуулиудад багшилж байна. Ийхүү барилгын инженерийн салбарыг сэдвийн сод багш удирдан чиглүүлж байх зур улс орны хөгжилд өндөр мэдлэгтэй эдийн засагчид шаардлагатай болж 1959 онд эдийн засгийн дээд сургуульд аж үйлдвэрийн инженер эдийн засгийн салбарыг нээсэн байна. Энэ салбар 1947 онд Монгол Улсын их сургуулийн бүрэлдэхүүнд байгуулагдаж байсан эдийн засгийн салбараас эхлэлтэй. Түүнээс гадна Монгол орныхоо газар зүй байгалийн тогтоц эрдэс соёлыг судлан тогтоох геологийн мэргэжилтнүүд хэрэгцээтэй болж сайд нарын зөвлөлийн 171, 112 дугаар тогтоолоор Шинжлэх ухаан дээд боловсролын хүрээлэнд геологийн салбар байгуулахыг даалгалаа. 90 оны жилийн жилийг эхлэхэд бол Оросын дээд сургуулиас одоо алдартай 200 жилийн түүхтэй Ленинградын уулын институтын одоо багш Малкова, Львовын их сургуулийн багш Пекун гэдэг ийм хоёр хүн өргөдөж ирээд манай ууган геологч одоо дүүр сурангүй тэр үед үндсэндээ манайх одоо ганц геологчтой байсан гэж хэлж болох юм. Дүүр сурангүйг одоо сургууль байгуул гэдэг үүрэг өгөөд би анх сургуулиа төгсөж ирээд өнгөж одоо 1 жил хэртээ энэ уурхад жилж байсан намайг хамгийн түрүү ойроор нь одоо татаж ингээд хэдүүл одоо эхэлж геологийн сургуулийг нээж ажиллуулсан байна. Анхны 13 хүнийг одоо газар зүйн 3 дугаар ангиас одоо геологийн 3 дугаар анги болгоод 2-3 жилийн жилүүдийг богино хугацаанд жил 2 жилийн дотор бол нөхөж үзээд бусад бүх одоо програмт хичээлүүдийг дуусгаад ингээд төгсөн гарсан байгаа. Хэдийгээр төрөвчлсэн сургалтаар дотооддоо барилга геологийн инженерүүд бэлтгэсэн ч цаашлаад цахилгаан дулааны чиглэлээр мэргэжилтэн бэлтгэхэд Монгол улс анхаарч улсын их сургуулийн байгалийн ухааны факультетийн харьяанд цахилгаан инженерийн анги нээж 1960-аас 1961 оны хичээлийн жилд цахилгаан дулааны мэргэжлэр 48, иргэний ба үйлдвэрийн барилгын мэргэжлэр 60, геологийн мэргэжлэр 38 оюутныг элсүүлэн сургажээ. 55 онд их сургуулийн физик математикийн ангид суралцаад тэгээд 59 оны багш. Тэгээд 90 онд манай анхны цахилгааны анги нээгдэж тэр ангийн даасан багш байсан.
Би 1960 онд Хувд аймгийн 10 жилээ төгсөөд 1960 оны 9 сард Монгол Улсын их сургуулийн цахилгааны анги оюутан болж байлаа. Байгаль ухааны факультетийн цахилгаан инженери анги гэдэг нэртэйгээр 42 оюутан хичээлж эхэлсэн. 1960-аад он. Энэ он жилүүд бүтээн байгуулалт аж үйлдвэр жилтийн жилүүд байсан гэж хэлж болно. Өдөр бүхэн шинээр сүндэрлэн босох үйлдвэр заводод урд өмнө сонсож дуулж байгаагүй шин нэр томьёо, шин мэрэгжлүүд шил дараалан гарч байсны нэг нь механик инженерийн мэрэгжил байсан юм. Тэгээ механик гэдэг юм шинээр тэр онд нэгсэн. Тэр бол манай инженерийн одоо мэрэгжлүүдийн 5 дахь мэрэгжил юм да. Тийм механик инженерийн анги гэдэг. Тэгтээ жоохон юунах нь механик нь бас тодорхойгүй ингээд би 30 оюутан хэлсэн л дээ. Тэгэд механикийн дэнгим анх байгуулагдажсэн шүлжэр өгч тэнхмийн эрхлэгч нь Батнасан багш, Ишнэн багш нь. Тэгээд тэнд Батбаяр багш, Цэвгсрэн багш бид гурав шинээр ирсэн. Ингээд зургуулаа болсон. Тэгээд тэнд бол техникийн механикийн багш нар голдуу байсан байна. 1959 оноос Монгол улс инженер техникийн боловсон хүчний бэлтгэж эхэлсэн ч тун удалгүй 1961 онд хөнгөн үйлдвэрийн механикч, 1962 онд автотеврийн механикч, 1963 онд гидр инженер, 1964 онд сантехникийн инженер, барилгын материалын үйлдвэрлэлийн технологи, барилга замын машины салбарууд тус нээгдэж, энэ салбаруудад суралцах оюутны тоо эрс нэмэгдсэн байна. 1964 онд инженерийн факультетэд бүтэц зохион байгуулалтын өөрчлөлт хийснээр барилга инженер политехникийн гэсэн 2 факультет болгож деканаар Бандийн Дамбинам, Гомбожовын Эренчин дорж нарыг томилон ажилуулжээ. Монгол Улсын их сургуулийн 1965 оны 12 сард төгсөөд ингээд цахилгааны инженер болж ирсэн. Манай төгссөн 25 оюутан тал нь цахилгааны инженерээр мэргэжлэр, тал нь улаан инженерийн мэргэжлэр төгссөн юм байна. Хүний амьдралын хамгийн сайхан үе оюутан цаг. Монгол улсын аж үйлдвэрийн бүтээн байгуулалтын он жилүүдэд нүүр улайлаг хааргүй чадварлаг мэргэжилтнүүд төгсөн гарч Монгол орныхоо үндсэн улам бүр томилогдсон ажиллаж байлаа. Тэд мэдэхгүй, чадахгүй гэж хэлэх хэрэггүй. Анхны хэцүү хатуу бүхнийг нуруундаа үрч биеэр нь туулсан эрэлхэг мастеруд байсан юм. Анхдагч байна гэдэг бол их хэцүү, хүндтэй мөртлөө хэцүү ажил. Тэр үед техникийн хил гэж байхгүй байж. Тийм учраас ард талд нь хавсралт хийж нэр томьёогоо нүртэл орчуулж ингэж бичдэг байж. Тэгээ энэ хэцүү байсан, хүнд байсан тэр лабораторийг байгуулахад. Гэхдээ аз жаргалтай их өөдрөг, гэгээлэг ийм сайхан үйл явдал байсан л баяртай байдгийг. Анх инженерийн мэргэжилтэн бэлтгэж байхад хичээл заах багш, лаборатори, тоног төхөөрөмж ихээхэн дутагдaltaй байсан хэдий ч 10 жилийн дараа инженерийн сургууль өөрийн гэсэн зүг чиг өнгө төрхөн олжээ. Тиймээс бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1969 оны 7 дугаар сарын 17-ны өдрийн 247 тоо тогтоолоор Монгол Улсын их сургуулийн бүрэлдэхүүнд политехникийн дээд сургуулийг байгуулах шийдвэр гаргасан байна. Политехникийн дээд сургууль нь барилга, эрчим хүч, геолог, уулуурхай, механик технологи, автотевр, инженер, эдийн засаг гэсэн 5 факультеттэй, мэргэжлийн 13 тэнхимтэй 5 жилийн сургалтын хөтөлбөртэйгээр зохион байгуулагдсан юм. Сургуулийн захирлаар Лувсангийн дугуйж, хичээлэнгээр эхлэгчээр Батбаярын Лувсан цэрэн нарыг томилуулан ажилуулсан байна. 1970 оноос Монгол Улсын их сургуулийн ректор, академич, намсрын суднам, инженерийн нийгмийн багш нар санаачлан ЮНЕСКО тандж боловсруулсан мон нэг төсөл политехникийн дээд сургуулийн бааз суурийг бэхжүүлэхэд чухал хувь нэмэр оруулсан юм. 66 оны үед одоо манай их сургуулийн ректор байсан суднамгоо энэ Афганистанд олон улсын тийм хуралд очоод тэндээс нэг юм мэдчилс байна. Ерөөсөө Азийн орнуудад энэ техникийн сургууль байгуулахдаа нэгдсэн үндэсний байгууллагын тэр хөгжлийн хөтөлбөрөөс бол тусламж үзүүлсэн байна. Тэгээ ийм одоо юм байхад одоо бяд бол энийг хүсэл тавих хэрэгтэй гэж 66-аас засгийн газрын чиглэлээр хүсэл тавиад тэгээд 68 онд бол төвшөөрөгдөд ингээд ирсэн л дээ. Гэхдээ тэр төслийн бодвол нийт одоо өртөх нь 8 одоо сая Америк доллар. За нэг 2 сая орчим буюу үндсэндээ 25% тэр олон улсын нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс гаргах. За наад одоо 6 одоо сая $dollarыг болоод манай талаас гаргах юм учиртай л байдаг. ЮНЕСКОгийн зүгээс бол одоо тусламж үзүүлнэ гээд тэгээд одоо манай
факультетууд дээр чинь ЮНЕСКО-ийн зөвлөх гээд нэг улсууд гадны улсууд ирж сууж байлаа. 15 хүн ажилласан шүү дээ. Одоо ахлагч нь бол тэр Николай Андреевич Болдов гэдэг юм хүн байсан. За тэгээд тэд нар бол ирээд одоо сургуулийн тэр ихнээ одоо мэрэгжлүүд зориулсан ямар лаборатори байгуулах вэ? За энэ лабораторид ямар тоног төхөөрөмж хэрэгтэй гэсэн ийм зураг төслүүд хийсэн л дээ. За манай эрчим хүчний сургуульд ихдээ цахилгаан техникийн онлайн лаборатори гэдэг цахилгаан машины лаборатори. За дулаан солид цааны лаборатори гэдэг мөн тэр үед зөвлөлтийн мэрэгжилтэн манай багш нартай хамтарч тэр стендийг сурлуулж байсныг бид одоо санаж байна. За ингээд энэ нэгдсэн үндэсний байгууллагын одоо ЮНЕСКОгийн одоо шугамар 40 багшийг ингээд үндсэндээ тэр үеийн зөвлөлтийн одоо ихтэй сургуулиудад 5 сар хүртэл хугацаагаар да ингээд явуулж мэрэгчд дэвшлүүлж байсан. Одоо тэр бол 69 онд Киевийн политехникийн дээд сургуульд 4 сарын хугацаагаар мэрэгжил дэвшлүүлсэн. Ерөн зүгээр урсгал харуулж жилдээ 1-2 багш уулахын тэр тэнхмээс бол тийм бол байнга байсан л да. 1975-аас 1976 оны хичээлийн жилд политехникийн дээд сургуульд 20 гаруй мэрэгжлээр 3200 оюутан өдөр оройгоор суралцж, мэрэгжлийн 17 тэнхимд 200 гаруй багш, зөвлөлт холбоот улсаас өргөдөж ирсэн 10 гаруй мэрэгжилтэн багш нар ажилладаг болсон байлаа. Политехникийн дээд сургуулийн хурдцтай хөгжил мон нэг төсөлтэй салшгүй холбоотой. Энэ төслийн хүрээнд инженерийн салбар ангиудын лабораторийн туршилтын багаж тоног төхөөрөмж, багш нарын чадвах, оюутнуудын сурах нөхцөл бололцоо эрс сайжирч, сургууль бүрэн бие даах боломжтой болсон байлаа. Тиймээс политехникийн дээд сургуулийг 1982 онд бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн шийдвэрээр Монгол Улсын их сургуулийн бүрэлдэхүүнээс гарган бие даасан дээд сургууль болгон зохион байгуулсан юм. Политехникийн дээд сургууль бие даан гарсан дараагийн жил буюу 1982-оос 1983 оны хичээлийн жилд 40 гаруй мэрэгчлэр 5400 гаруй оюутан суралцуулж, 350 гаруй багш, 100 гаруй ажилтнтай Монгол улсын хөгжлийн түлхүүрийг гартаа хатгах инженер техникчдыг бэлтгэдэг томоохон сургуулийн нэг болсон байлаа. За тэгээд тэр үед одоо яах вэ гэдгээр харамдаа сургуулиудаар нэлээд ярьж байгаа. Ерөөсөө яам газар улсуудтай хамтарч мэрэгчлээ хамтарч бэлдэнэ гэдэг дэсмээр ажиллагаа. Тэгээд 6 оны хавраас бичээд үндсэндээ 4 удаа яам газруудтай тийм хамтарсан тийм хурд зохион байгуулсан шүү дээ. Жишээлбэл холбооны мэрэгжил, за геодезийн мэрэгжил, за хөнгө үйлдвэрийн чиглэлийн мэрэгжил байна. За аптын одоо зарим одоо юунууд ингээд өрөмжлөг гэдэг энэ олон мэрэгчлээ чинь бодвол үндсэндээ тэр яам газрууд автаар байгуулсан шүү дээ. Полин дээд гэдэг үг хүн бүхний чихэнд сонсголонтой. Тэр сургууль сурна гэдэг нэр төрийн хэрэг байлаа. Сурч мэдэх хүсэл мөрөөдлөөр жигүүрлсэн оюутны амьдрал мартагдашгүй турсамжаар дүүрэн. Хавар намрын ажил, ургац сураалт, өв садлан, мал төлөлт гээд оюутнууд оролцохгүй ажил үгүй. Түгээр зогсохгүй ард түмний урлагийн их наадам, спортын тэмцээн уралдаанууд ар араасан хөврөн. Энэ бүхний ачаар оюутнууд ажлын урд үйтэй, эв найртай хамт олончулж бас урлагийн авьяасаа ч тодруулж байж. Политехникийн дээд сургуулийн бүжгийн од хамтлаг, улс төрийн дууны золбоо хамтлаг, тэр үеийн сургуулиудын дунд нэрээ мөнхөлсөн авьяаслаг залуус байсныг одоо ч хүмүүс бахархан дурсдаг юм. 84 онд ихтэй сургуулиудын оюутан залуучдын урлагийн үзлэг гэж болсон. За энийг бол жил болгон хийдэг байсан. Тэр үеийн авт тээврийн баазын гараж гэж соёлын ордонч гэж байлаа. Одоо энэ Меркури гэдэг нэг хүнсний том дэлгүүр байна. Тэр заалан дотор бид оюутнуудаа сар шахуу тусгайлан одоо бэлтгэж энэ алдарт концертыг бол бэлтгэж гарсан. Нэгдүгээр байранд ороод үр дүнгийн одоогийн өнөөдөр манай энэ 3 давхарт байгаа тэр үед оюутны клуб гэдэг байсан. Одоо хурлын танхим юм шиг байгаа. Энэ танхимд одоо тоглолтоо хийж бүх ихтэй сургуулиудын ректор удирдлагууд ирж үзэж оюутан залуучуудаа одоо шагнаж оромшуулж байлаа. Тэр ректоруудын донд манай одоо авдаа ректор нэг ийм үг хэлж байсан. Энэ манай политехникийн дээд сургууль урлагийн одоо үзлэгт 1-р байр эзэллээ.
Ер нь улсын багшийн дээд сургууль гэж одоо урлагийн усуудыг бэлтгэдэг биш, манайх бэлтгэдэг болсон юм биш үү гэж одоо хожигон ярьж яасан ийм одоо түүхт. Оюутан гэдэг оюун ухаанаа эрдэм мэдлэгээр хурцлах нэр. Тиймээс ч оюутнуудыг зааж чиглүүлж сургаж байгаа багш нарын эрдэм мэдлэгийг дээшлүүлэх үүднээс Политехникийн дээд сургууль 1984 оноос эрдэм шинжилгээний бичигтэй болсон бөгөөд 1988 оноос сургуулийн дэргэд эрдмийн зэрэг хамгаалуулах зөвлөлттэй болжээ. Танхимуудын дэргэд оюутны эрдэм шинжилгээний дугуйлан ажиллуулснаар оюутнууд багш нарынхаа хамтаар судалгаа шинжилгээний ажлыг нөхцөлийг бүрдүүлж өгсөн байна. Энэ бүхний ачаар эрдэм шинжилгээний баг хуралд жилд 400-аас 600 оюутан оролцож 200 гаруй ихтгэл хэлэлцүүлэн сургалт явуулах болсноор тус сургууль эрдэм шинжилгээний томоохон институт болон өргөжсөн юм. Залуу багш нарын эрдмийн ажил нэлээд одоо 4-5 жилийн дараа 1980-ад оноос эхлээд эрдмийн ажил нь нэлээд боловсролж докторийн зэрэг хамгаалах өөрөөр тухай дэд эрдэмтэн гэж байсан. Энэ зэрэг хамгаалах хэмжээнд очсон учраас бол одоо эрдэм шинжилгээний бүтээлүүдийг улсын хэмжээний сонин сэтгүүл, шинжлэх ухааны одоо бүтээл хэвлэгддэг одоо мэдээллүүдэд гаргахаас гадна гадаадад хэвлүүлэх ажилд сургууль тусалцаа үзүүлэлт зохион байгуулж байсан юм уу. За нөгөө талаасаа бол одоо бид үйлдвэрлэлтэй одоо нягт хамтран ажиллах ийм одоо үүрэг зорилттой байсан учраас эрдэмлэгээний бүтээлүүл ямар ч одоо тухайн үеийн Монголын одоо үйлдвэрлэлийн хэрэгцээ шаардлагад нийцсэн хэлбэрээр бол явагдаж байсан. Политехникийн дээд сургууль бие даан гарснаас хойш техник тоног төхөөрөмж багш боловсон хүчин оюутны тоо өдрөөс өдөрт өргөжин тэлсээр налайх баян хошуундах сургалтын полигон агуулах аж ахуйн хашаа бэлхийн радио холбоо телевизийн тоног төхөөрөмжийн ангийг хамтран барьж байгуулжээ. Энэ бүх байгууламж оюутан багш нарт сургалт судалгаа дадлаг хийх боломжийг бүрдүүлж байсан юм. За тэгээд тэр үед яах вэ гэдэг асуудлыг бол манай сургууль дээр болоод яд их ярьсан л да. Тэгээ ярьж байгаа дээрээс тэр үед чи бас нэг 90-ад оны үед чинь үйлдвэр товчлогдоод техник мэргэжлийн сургууль төгссөн хүүхдүүд төгсөөд ажил олддог. Тийм болцсон байх тийм. Өөрөөр хэлбэл темсийн чинь нэг үүрэг их багассан. Боловсролынхаа яам асуудал тавиад за тэгээд одоо тэр урдлын металлын темс гэдэг одоо тэр механикийн дагаа сургууль гэж байна. Тээврийн сургууль гэдэг. За хуучин одоо барилгын 4-р темс гэдэг одоо хит темсийн байр гэдэг. За дараа нь одоо холбоо мэдээллийн сургууль гэдэг. Энэ байрууд чинь бид одоо боловсролын яамныхантай ярьж хөөцөлж авсан л да. Тухайн үеийн сургуулийн удирдлага авдаа багшаар бол дэмжүүлж олон барилгын темсийн нэгийг нь одоо компьютерийн чиглэлийн сургууль болгоё гэсэн ийм санал тавьж байсан. Тэр санааг бол боловсролын яам дэмжиж барилгын одоо 4-р темс гэж энэ барилгыг бол өгч тэнд бол энэ компьютерийн техник менежментийн сургуулийн үндсийг одоо байгуулсан юм. Монгол улсад инженер техникийн мэдлэгтэй боловсон хүчин төрүүлэн гаргахад тэр үеийн Политехникийн дээд сургуулийн удирдах ажилтнууд, багш сурган хүмүүжүүлэгчид, эрдэмтэн, доктор, өдөр тутмын сургалтын үйл ажиллагаа хариуцсан бүх хил хүмүүсийн ур чадвар, сэтгэл зүтгэлийг бахархан дурдахаас өөр аргагүй. Ийхүү Политехникийн дээд сургууль олон шат дамжин хөгжиж ирсэн ч 1990 оны ардчилсан нийгэмтэй нүүр тулж хөгжлийн бас нэгэн ээдрээтэй цаг үеийг туулахаас өөр сонголт үлдсэнгүй. 1990 оны 11-р сарын 16-ны өдөр бүгд найрамдах Монгол Ард улсын 154-р тогтоолоор Политехникийн дээд сургуулийг техникийн их сургууль болгон өргөжүүлсэн. Инженерийн салбараас их сургууль болтлоо хөгжих энэ он жилүүдэд сургуулийн удирдлага баг бүрэлд хүнд хоримтлуулсан туршлага, мэдлэг чадвар, оновчтой санаа олон байсан учраас сургуулийн цаашдын хөгжлийг шин түвшинд гаргахад чухал нөлөө үзүүлсэн юм. Тэгээ би анхныхаа одоо хамт олонтой уулзаж өөрийнхөө одоо нэг хөдөлмөрийг танилцуулахдаа бол 3 гол зүйлийг анхаарна гэж. За энэ хамгийн нэгдүгээрт нь бол сургалтынхаа чанарыг сайжруулахад анхааръя. Сургалт эрдэм шинжилгээний ажлыг бас дээш нь татах асуудал. За гуравт нь бол багш нарын нийгмийн асуудал гэсэн ийм 3 чиглэлээр бол өөрөө хөдөлмөр танилцуулж байсан.
Техникийн их сургуулийн холбоо харилцаа амжилттай хөгжиж 5 жилийн дараа буюу 1995 он гэхэд 4 твийн 15 орны 40 гаруй ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагуудтай холбоо тогтоож хамтын ажиллагааны гэрээ байгуулчихсан байлаа. Их сургуулийн төвлөрлөг сааруулж 17 бүрэлдэхүүн сургуулийг байгуулан сургуулиудын удирдлагад төсөв хөрөнгөө бие даан зарцуулах эрх олгосон юм. 1998 онд техникийн их сургуулийн 700 гаруй багш нарын бүрэлдэхүүнд 60 гаруй профессор, 70-аад дэд профессор ажиллаж байлаа. Техникийн их сургуулийн удирдлагын багаас багш оюутнуудад эрдэм шинжилгээний судалгаа хийх нөхцөл боломжийг бүрдүүлэх үүднээс Техникийн зохион байгуулалтаас профессорын багийн зохион байгуулалтад шилжүүлэн эрдэм шинжилгээний лабораторийг өөрсдийн хөрөнгөөр барьж байгуулсан агсан түвшний сургалтыг дэмжих судалгааны их сургууль болох үнд суурийг тавьсан байна. Анх эрчим хүчний сургууль дээр бол Шинжлэх ухаан технологийн сургуулийн профессорын системийг 1 жил туршсан. За ингэсний дараа бол хуучин манайд бол 3 үндсэн тэнхимтэй байсан. Энийг бол өөрчлөөд 7 профессорын багт энэ яг хөглөөр тухайн сургуульд эрдэм хэмжээ явуулдаг баг хамтлагыг бол судалгаан чиглэсэн чиглэлээр бол үйлдвэрэл сургалт эрдэм хэмжээг бол ойртуулж ингэж ирсэн үе юм байгаа. Техникийн их сургууль аль ч нийгмийн хатуу шалгуурыг сөрөн зогсож Монгол улсынхаа техник технологийн хөгжилд шинэ алхам хийхээр зориулсан хэм бүхэнд нээлттэй бас хатуу шалгууртай байж хаанч нүүр улайхааргүй мэрэгжилтэн бэлтгэхийн төлөө олон жилийг зориулж олон ч бодлого шийдвэр боловсруулсан. Түүний нэг нь анх удаа кредит системийг ихтэйд боловсруулалтын системд нэвтрүүлсэн түүхтэй. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн нэг бүрэлдэхүүн сургууль болох компьютерийн техник менежментийн сургуульд 1 жил одоо энэ кредит тогтолцоог туршин нэвтрүүлээд за тэгээд энэ мань бол Монголын дээд боловсролын системд одоо байж болох энэ тогтолцоо гэдгийг бол бид олж тогтоогоод за тэгээд дараа жилээс нь бол шинжлэх ухааны технологийн их сургуулийн хэмжээнд бол бүхэлд нь одоо энэ тогтолцоог хэрэгэлсэн. 2000 он монголчуудын хувьд бэлэгшээх сайхан он тооллын эхлэл байлаа. Техникийн их сургуульч бүтэц зохион байгуулалтын хувьд өөрчлөгдөн Монгол улсын засгийн газрын 2001 оны 181-р тогтоолоор шинжлэх ухааны их сургууль болгон зохион байгуулсан байна. Энэ үед шинжлэх ухааны технологийн их сургууль 15 бүрэлдэхүүн сургууль, 40 тэнхим, 646 профессор багштай, 21,000 гаруй оюутантай, 3 лицей сургуультай шинжлэх ухаан үйлдвэрлэлийн том цогцлбор болсон байлаа. Ер нь дэлхийн жийдсэн номын сан бол их сургууль бол номын сантай байх ёстой юм гээд энэний суурь шавыг тавьсан. За энэ маань бол одоо амьдралд хэрэгжээд өнөөдөр бол шинжлэх ухааны технологийн сургуулийн нэг гол чухал объект мэдлэг түгээдэг ийм орд харш болж ингэж сөндөрлсөн. Энэ он жилүүдэд шинжлэх ухааны технологийн их сургууль техник технологийн шинэ 90 үеийг бүтээлцэх мэрэгжилтэн бэлтгэхийн тулд сургалтын хөтөлбөрөөр өөрчлөх, бусад орны сургуультай хамтран ажиллах, гадаад харилцаагаа өргөжүүлэх үүднээс 30 гаруй орны 200 гаруй ихтэй сургууль байгуулгатай хамтын ажиллагааны гэрээ байгуулсан байлаа. Японы засгийн газрын Вайт төсөлд шинжлэх ухааны технологийн их сургууль амжилттай оролцож, интернетийн сургууль байгуулж анх удаа Монгол оюутнуудад Японы эрдэмтэн профессорууд онлайнаар хичээл зааж байсан бас нэгэн шинэ ололт амжилтын эхлэл байсан юм. Ректорын одоо хөтөлбөр гэдэгтэй бол 250 айлын хорон сууцыг барьж багш нараа оруулна гэсэн тийм зорилго тавьж ажилласан. Энэ дээр бол яг зүгээр 250-тай арай хүрээгүй 210 айлын хорон сууцыг барьж залуу багш нараа оруулсан. Тэр үед бол манай олон залуу багш нар бол орон сууц байргүй төвөгтэй байсан. Тэгээд бүх залуу багш нар бол үндсэндээ тэр байранд бол ороод байраар бол хангагдсан. Монгол улсын аж үйлдвэрийн хөгжлийн түүхэнд хүндтэй гавьяа байгуулсан шинжлэх ухааны технологийн их сургууль 60 жилийн түүхэн бичиглэн үлдээж байна. Энэ мөчлөгийн түүхэнд анх 25 барилгын инженерийн ангийн оюутныг элсүүлэн сургаж байсан энэ салбар шинжлэх ухааны технологийн их сургууль болтлоо хөгжин дэвших хугацаанд Ахмад багш, доктор, профессоруудын ариун баялаг туршлага мэдлэгээр үнд суурьан тавьж, үе үеийн өвгөн буурлаас цэл залуухан инженерүүдийг тасралтгүй бэлтгэсээр иржээ. Өнөөдөр шинжлэх ухааны технологийн их сургууль бүрэлдэхүүн болон харьяа 11 сургууль,
бизнесийн болон инженерийн агсан төвчний сургууль, Колсын технологийн коллеж, Шинжлэх ухаан технологийн их сургуулийн харьяа ерөнхий боловсролын ахлах сургууль, эрдэм шинжилгээний 4 хүрээлэн, сургууль судалгааны 46 төв, судалгааны 18 профессорын баг, 101 тусгай зориулалтын лаборатори, 2000 гаруй багш ажилтнтай, 20 гаруй мянган оюутантай Монгол улсын тэргүүлэх их сургууль, Шинжлэх ухаан судалгааны томоохон төв болон хөгжиж байна. Шинжлэх ухаан технологийн их сургууль байгуулагдсан цагаас хөгжлийн зорилтоо тодорхой дэвшүүлсээр иржээ. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн сургууль судалгааны ажлын төвшин олон улсын жишгт нэгэнт хүрч бүтээл тойрволын их бүтээн байгуулалтын өндөр амжилтаар угтаж байна. Их сургуулийнхаа нэгэн жарны түүхийг 6 батоор бүтээн тойрвож их сургуулийн 60 үндсэн сурах хүчгээ шинээр болон шинэчлэн бичиж хэвлүүллээ. Мөн их сургуулийн эрдэм шинжилгээ инновацийн шин төв болох хичээлийн 8 дугаар байрыг барьж ашиглалтанд орууллаа. Энэ бүхэн бол манай их сургуулийн цаашдын хөгжилд чухал ач холбогдолтой их бүтээн байгуулалт байлаа. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн хамт олон бид төрлөх сургуулиас цаашид улам хөгжүүлж, олон улсад нэр хүндтэй энтерпренер их сургууль Улгахын сацуу судалгаан суурилсан Аз твийн тэргүүлэх 100 их сургуулийн нэг болгох их зорилтыг өмнөө дэвшүүлэн тавьж ажиллах болно. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн үе үеийн ахмадууд, нийт профессор багш нар, ажилтнууд, оюутан суралцагчид, төгсөгчид, дэмжигчиддээ их сургууль байгуулагдсны түүх 60 жилийн ам баярын халуун мэндийг өргөн дэвшүүлж, улс эх орноо болон төрлөх сургуулиа хөгжүүлэхийг хүлцтэй улам их амжилт гаргаж, эрүүлийн хаз жаргалтай сайн сайхан байхыг хүсэн өрөөё. Эцэг өвгдийн буурал түүхийг эх орн үүрнэ. Эх орныхоо хөгжлийн түүхийг бид үүрнэ. Монгол улсын цохилох зүрх, хөдөлгөх хүч болсон үе үеийн шинэ боловсон хүчин, мэрэгжлийн инженерүүдийг дотооддон бэлтгэхэд Шинжлэх ухааны технологийн их сургуулийн гавьяаг бахархан дурсаж, бардамнан хэлэх эрхтэй бид. Монгол улсын одоо аж үйлдвэр, эдийн засгийн хөгжилд хамгийн их том үр гүйцэтгэсэн сургууль болов шүтээс. Тэд бүтээсэн ирээдүгээрээ гүүр хийж, хөгжүүлсэн түүхээрээ алдран мөнхлөн 100 салхи элен өнгөрөх хэдий ч 100 дуурсагдах гавьяаг элээж арилгах нь үгүй билээ.